Хөөе. Та нар яасан овоо пизда нар юм аа? Хэрэггүй ганц чи амар зоо. Ганц хэрэггүй өш чи. Та чи өө. Би Ганц зэрэг болдоо чи. Өө. Лалар минь. Ганц зэрэг Яасан юм пизда? Хөөе. А? Чи муу гонжижсэн пизда яа? А? Чи миний хүний эсрэг ажилласан мөн үү? Чи миний хүний эсрэг ажилласан мөн үү? Чи миний хүний эсрэг ажилласан мөн үү? Чи хэл. Чи хэл. Та нар бүгд гонжижсэн пизда тайв. Хоош. Тайв пизда чи. Алан шоо. Чи хий. Чи юу юм? Тэрээрээ л ажилласан шүү дээ. Чи ойлгочлоо шүү дээ. Суу иш. Би чи телевизэн захиралч юм байна мэдүү болсон. А? А? Та нар шүү дээ. Бидний заа бидний үүсгэн байгуулсан телевизэд та нар амьдарч байгаа. А? Та нар даваа сүрэн рекламдсан. Та нар сэд банч рекламыг хийсэн. Та нар эфирээ сулгаасан. Захиралч эфирийн оргил заяаг авсан. Тийм үү? Би бол ерөөсөө болохгүй өдөржингөө л Би эзэн чинь заа. Чи миний эсрэг ажилласан заа. Үгүй шүү дээ. Би чи Ажиллаагүй чи надад хэлэх байсан заа. Чам шиг новшийг ажиллуулсан доор энэ телевизийг хаачихсан дээр новш нь ойлгож байна уу? А? Сонгуул 12 2012 гэхээр та нар харж байгаа шүү дээ та нар. А? Даваа сүрэн өнгөтэй явж гинаа. Даваа сүрэн өнгөтэй явж гинаа. А? А? Даваа сүрэн өнгөтэй явж гинаа гэж шаагаад байгаа ёстой мулаатруудаа. Даваа сүрэн өнгөтэй явж гинаа гэж шаагаад байгаа ёстой мулаатруудаа. Даваа сүрэн өнгөтэй явж гинаа гэж шаагаад байгаа ёстой мулаатруудаа. Чи мөн өглөө буцаа. А? Чи яасан гэлээ? Чи миний эсрэг түргэсэн гэлүү? А? Чи эфир дээр нам миний эсрэг түргэлөө? А? Ганц зураг захирал чи хэл. Би тийм Энэ телевизийг би хаахыг чи. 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 Чи хаана очиж юу хийлээ? А? Чи хаана очиж юу хийлээ? Үг хэлээ. Би чамайг хүсэж байгаа эзэн чинь байна мэдүү? Яв эсвэл чамайг хамгаалах больё. Чи цалингүй үлд. А? А? Энэ телевиз хэл. А? Энэ телевиз? А? Хэний телевиз? Новшин. Очиж ирсэн яриач. Чи хэний телевиз юу? Өөр юм. Өөр өдөр энэтэй яриа. Би ч удаагүй ирсэн. Хавхийн мөнх. Та нар бүгд хасаа хийсэн. Эфирийн хамгийн оргил цагийг чи ангийнхаа охинд өгсөн мэдүү? Чи тэр эднээс гарсан юм уу? Эднээс гарсан юм уу? Гараад ирсэн. Чи юу гэж бодож байгаа? Та нар нэг гарсан энэ юу? Чи намайг тоохгүй байсан баха анх эхлээд. А? Яа тоо? Хин бэ юу вэ мэдэхгүй аа? Уучлаарай би юу ч юм яриагүй. Ахын дүү. Болоо. Ахын дүү. Би уус юу ч мэдэхгүй. Мэдэхгүй л чи ингэж юм мэддэг чинь ярьж байгаа. Чи эзэн ажилласан юм. Чи би ажиллахаар 10 хоног. Одоо ингэ дууслаа. Дууссан ч миний 14 хоног болоо дууслаа. Одоо зайл. Чи юу энэси? Юу энэси? Манай хосгүй. Юу энэгээ та. За сайн Өнөөдөр дуусахгүй заяа. Чиний ярьж илүү юм. Тэгээ өнөөдөр дуусахгүй заяа. Чам шиг Би маргааш та нарыг ирж байгаа бүгдийг шийдсэн юм заяа. Тэгээ. Ямар миний бууч байсан би. Ямар овоо юм? Өө чи жалгаа Сууц зөндөө их за за сууц за зөндөө их за өөр яаж бодмоор вэ? Сууц зөндөө их за суугаад мөн энэ суугаад За энэ Та нар замаар зогссон шүү. Мэдүү? Би зогссон. Зогссон. Чи надад чи нэ гинэ. Хөөе. Чи яагаад дотоод байгаа юм? Зогсож зогсож тэгээд нэ гинэ. Нэ гинэ. Гişүн бомбо хүний талаар тусаа та нар буруутай мэдүү? Та нар буруутай чи мөн мөнгө нь ийсэн байхгүй юу? Чи мөнгөний төлөө явсан байхгүй юу? За чи түгнээс эфирээ хайсан. Та нар хүмүүс та. Тэр би хэрэгтэй андаад явчих байсан заа юу. Үнэхээр би таа хэрэггүй ойлгочихноосаа би хай гэсэн Чи хорчин тийм байхгүй юу? Чи хорчин тийм байхгүй юу? Хорчин. Аа за тэгвэл өөртөө Тэгэхээр та хоёр ярьж байгаа тийм. Аа за. Үгүй яаж юм? Намайг энд эвгүй байдалд оруулж юм уу? Та нар ажлаа хүртэл телевиз үзэж байгаа юм. Одоо та нартай хамаа. Аа. Би угаасаа албан ёсны Та нар шиг новшнуудыг ажилласан бол энэ төлөө хаагдсан байх. Эрт мэдсэн ямаа хөө. Чи өөр тэр байлаа гарч. Зөөш. Та нар шиг новшнууд ажилласан дор энэ төлөө хаагдсан дээр байна. Тийм үү? Тийм ээ үнэн. Эзнээс эсрэг ажилласаар байгаад эзнийг өнөөдөр та нар унааж байгаа.